За үндсэн хуулийн цэц Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуульд заасан 4 жилээр 2 удаа сонгох заалт нь үндсэн хууль зөрчсөн гэж дүгнэсэн. Тэгвэл энэхүү дүгнэлтийн хүрээнд ерөнхийлөгчийн бүрийн эрхийг дахин сонгож болзошгүй гэсэн хардлага нийгэмд үүсэж байгаа. За хилцүүлгийн шатанд улсын хурлын гишүүдээс ерөнхийлөгчийн бүрийн эрхийн хугацааг дахин сонгох асуудал яригдахгүй гэдгийг нийтээр ойлгох. За нөгөө талдаа цэц хэд улс төрчсөн шийдвэр гаргаж байгаад анхаарах асуудал байна гэж тэд өндөж байна. Энэ сэдвээр сэтгүүлч Төвшин Тулга онцлог мэдээллийг хүргэх болно. За үзэгч та бүхэнд улсын их хурлын өнөөдөр нэгдсэн чуулганаар үндсэн хуулийн цэцгийн дүгнэлттэй холбоотой гаргасан хэлэлцүүлгийн талаарх мэдээллийг ерөнхийдөө дэлгэрүүлж хүргэе. За тодорхойлох юм бол үндсэн хуулийн цэцээс Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 6 дугаар зүйлийн 1-р заалт нь үндсэн хууль зөрчсөн гэдэг ийм дүгнэлтийг бол гаргасан. За энэ бол мэдээж ойлгомжтой. Учир нь гэх юм бол 2019 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулахдаа ерөнхийлөгчийн бүрийн эрхийн хугацааг 6 жилээр тогтоож зөвхөн 1 удаа сонгогдно гэж заасан байдаг. За гэтэл өмнө нь хүчин төгөлдөр үйлчилж байсан ерөнхийлөгчийн тухай хуулинд 4 жилээр за улиран дахин нэг сонгогдох боломжтой гэсэн агуулга бол багтсан байдаг. За энэ ч утгаараа үндсэн хуулийн цэцгийн шийдвэрийг бол улсын их хурл хүлээж авах нь бол тодорхой юм. За гэхдээ үндсэн хуулийн цэц энэхүү шийдвэрийг гаргалаа гэд Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлцүүг дахин 6 жилээр өөрийнхөө бүрийн эрхийг сунгах үгүй юу гэдэг эргэлзээ бол олон нийтийн дунд үүсэж байгаа. За гэхдээ ийм асуудал огт байхгүй. Үндсэндээ үндсэн хуулиндаа нийцүүлээд ерөнхийлөгчийн тухай хуулийн за тухайн 4 жил гэснийг 6 жилээр нэг удаа болгож өөрчлөх асуудал яригдж байгаа юм. За улсын их хурлын чуулганы үеэр ч гэсэн гишүүдийн зүгээс хөндөж байгаа гол асуудал гэх юм бол мэдээж асуудлыг хэрвээ улсын их хурл ажиллаа хийж гисэн байсан бол үндсэн хууль дээр хүртэл очиж ийм аргаан үүсэхгүй байсан. За тийм ч учраас 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөс 2026 оны хүртэл энэхүү 7 жилийн хугацаанд их хурл өөрийнхөө хийх ёстой ажлаа хийсэнгүү гэдэг шүүмжлэх үүссэн юм а. Үндсэн хуульд нийцүүлэх ажлаа хугацаанд нэгээгүй төрийн байгууллагын эс үлдэхүүдэд ямар хариуцлага тооцох юм бэ? Энэ цэцгийн дүгнэлт дотор тэгээ бичсэн байлаа шүү дээ. Засгийн газар болон улсын их хурл сүлдгүүгээс үндсэн хуулийн зөрчлийг бий болгож байна гэд. Улсын их хурлаас баталсан хууль тогтоомжийг хэрэгжүүлэх ажлыг үндсэн хуулиараа засгийн газар үүрэг хүлээдэг. Засгийн газар ингээд хуулиа хэрэгжүүлэхгүй бол, хуулиа биелүүлэхгүй бол, хуулийн биелэлтийг хангахгүй бол ямар хуу хариуцлага тооцох ёстой гэдгийг бол одоо хяналт чалгалтын тухай хуулийн тодорхой зохицуулт орж байгаа. Энэ үндсэн хуульд нийцүүлэх арга хэмжээ болохоос биш үндсэн хуулийн зөрчил биш байсан юм а. Маргаа үүсгээд явж байгаа цэц өөрөө эмгэн л. 19 оны үндсэн хуулийн өөрчлөлтийг өнөөдөр бид нэр 7 жилийн дараа тэг улсын хурал засгийн газар өөрснөө биш үндсэн хуулийн цэцээр шийдвүлээ сууж байгаа. Энэ бол тампурцсан юм шүү манайх. За нөгөө талдаа үндсэн хуулийн цэц өөрөө үндсэн хуулийнхаа манаач нь биш харин эсэргээрээ өөрсдийг нь томилсон улс төрчдийн гар хөл болж улс төрийн захиалгаар шийдвэр гаргаж байна гэдэг ийм шүүмжлэл хүчтэй өрнөж байна. За тодорхойлох юм бол өчигдөр гаргасан үндсэн хуулийн цэцгийн шийдвэр за дээрэс нь өнгөрсөн хугацаанд бас гаргасан хэд хэдэн шийдвэрүүдтэй холбоотойгоор ардсан намын зүгээс ч гэсэн акцийг тавьж Монгол улсын их хурлын дарга болоод ерхий сайд нарт шаардлагууд хөрвүүлж байгаа бол энэ 7 хоногийн даваа гарагт мэдэгдсэн байгаа. За тэгэхээр өнөөдрийн улсын их хурлын чуулганаар хөндөгдсөн гол асуудал бол үндсэн хуулийн цэцийг одоо бие даасан хараат бусаар ажилуулах энэ зарчмын асуудал хөндөгдлөө. За өнөөдрийн төвшөнд үндсэн хуулийн цэц нийтдээ бол 9 гишүүнтэй. За гэхдээ үүнээс 7 гишүүнийх нь бүрэн эрхийн хугацаа бол одоо дуусаагүй ажиллаа эрхлэх юм боломжтой байгаа. За харин үндсэн хуулийн цэцгийн дарга Баясгалангийн хувьд бүтэн жилийн өмнө түүний бүрийн эрхийн хугацаа дуусчихсан байгаа. За гэтэл өнөөдрийн хүртэл 1 жилийн хугацаа өнгөрөөд байхад түүний орны хүнийг томилох асуудлыг улсын их хурл огт оруулж ирээгүй хавд дарсаар байна. За өнөөдрийн улсын их хурлын чуулган дээр мэдээж энэ асуудал хөндөгдсөн. За харин улсын их хурлын дарга Сандгийн Бямцогтын зүгээс цэцгийн одоо 2 гишүүний томилгооны асуудал дээр судалгаа хийж байгаа гэдэг тайлбарыг өгсөн юм а. Үнэхээр одоо бас мэдлэгтэй, туршлагатай, чадвартай хүмүүсийг судалж байна. Нэгэнт одоо хуулийн хугацаа болсон. Гэхдээ цэцгийн гишүүний дараагийн гишүүн томилогдсноор өмнөх гишүүний бүрэн эрхийн хугацаа дуусгар болно. Тэр хүртэл бол сонгуулийн ерөнхий ороо цэц улсын их хурлын гишүүн одоо энэ одоо субъект бол дараагийн гишүүн томилогдож байж өмнөх гишүүний бүрэн эрхийн хугацаа дуусдаг. Энэ хүртэл одоо бүрэн эрхээ хэрэгжүүлж байгаа. Энэ асуудлыг бас ойрын үед одоо шийдэх би бодолтой байгаа гэдгийг бас хэлье. Одоо хурдан ерөн шийдмээр байна. Айл нодон жил хугацаанд дууссан тэнцээ алах зохиол юм шийдээ суугаад идэг. Юу хийх нь мэдэгдэхгүй ийм хүнээр Монгол улсын ийм хүмүүсээр орон тоо дутуу хүмүүсээр Монгол улсын үндсэн хууль буюу язгуур эрх ашиг асуудлыг шийдүүлээд баймааргүй байна гэсэн санал хэлж байна. Биш ээ. Үндсэн хуулийн цэцгийн гишүүдийн дээр
хөхтөнгөр биш томилсон субъект нь л байдсан бэ штэ. Тэгээ үндсэн хуулийн манаач байх хэвээр бүрэлдэхүүн нь ингээд улс төрийн захиалга гүйцэтгэгч болчих болдгийм үү? Яагаад энэ баясгалан гэдэг хүнийг байлгаад байгаа. Бас дахиад улс төрийн захиа, улс төрийн даалгавар, дээрээс нь дарамт, шахалт бүрэн эрхэн дууссан хүнээр даргалуулж болохгүй гэдэг хууль тогтоомжийн ойлгомжтой байдлыг тодорхойлж өгөх ёстой юм байна. Цэцгийн үйл ажиллагаанд эрх зүйч гишүүний хувьд эргэлзэж байна. Одоо яг дараад нь дахиад Монгол Улсын ерөнхийлөгчийг 6 жилээр нэг удаа гэснийг бас өөрчлөх үү? Энэ системийн хямрал руу цэцэн өөрөө дүгнэлтээр түлхдэг шийдвэрээр аваачдаг болох гэдэг юм биш үү? За үндсэн хуулийн цэцгийн 9 гишүүний 3-ыг улсын хурлаас 3-ыг нь ерөнхийлөгчийн зүгээс 3-ыг нь шүүх эрх мэдлээс томилдог. За тэгвэл өнөөдрийн төвшөнд энэхүү 9 гишүүний 6-нд үндсэндээ Монгол Улсын ерөнхийлөгчийн халаасанд байна гэдэг ийм шүүмжлүүд бол хүчтэй өрнөж байгаа юм. За нөгөөтэйгүр Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс өргөн бариад байгаа улсын хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, улсын хурлын гишүүнийг одоо хугацаанаас өмнө эгүүлэн татах агуулга бүхий хуулийн төсөл дээр үндсэн хуулийн цэцэд мөн эрх мэдлийг бол нэмэгдүүлж байгаа. Ийм агуулга туссан. За тэгвэл цэцгийн эрх мэдэл нэмэгдээд байдаг. Гэтэл цэц нь өөрөө яг ард түмнийхээ төлөө үндсэн хуулийн төлөө хараад бусаар ажиллаж чадж гэнэ үгүй юу гэдэг дээр бас эргэлзээ дагуулах асуудлууд хөвөрч байгаа нь яалтчгүй цэцгийн гишүүдийн өөрсдийнх нь бүрэн эрхийн асуудал болоод нөхөн томилгооны асуудал яригдж байна. За улсын хурлын чуулганаар өнөөдрийн чуулганаар бол цэцгийн ямар ч дүгнэлтийг бол хүлээж авна ойлгомжтой. За үргэлжлүүлээд улсын хурл ерөнхийлөгчийнхөө тухай хуульд нэг мөр шинжилсэн найруулгаар өөрчлөлт оруулах ёстой гэдэг асуудал мөн давхар хөндөгдөж байна. Яг уу би засгийн газарт байж байхдаа ерөнхийлөгчийн хуулийн шинжилгээ хариулгыг үүрэг даалгавар аваад боловсруулсан. Тэгээд ингээд өргөн барих шийдвэр гараад гаццээ. Одоо энийг яриад явах. Саяны цэцгийн дүгнэлт дотор тусаж байгаа гэж ойлгосон. Ерөнхийлөгчийн хуулиа бүхэлд нь хэлцээд шинжилгээ баталсан зөв болов уу гэж ингэж бодож байна. Хэрэгжил бас ерөнхийлөгчийн сонгуультай. Бүрийн эрхийн хугацаанд дуусчихсан энэхүү цэцгийн гишүүнээр удирдуулсан цэцээр шийдвэр гаргуулсаар байгааг хүлцсээр байх уу гэдгийг мэдээж их хурлын гишүүд бол чухалчилж авч үзэх ёстой гэдгийг онцоллоо. За дээрэс нь Монгол Улсын ерөнхийлөгч ухнаагийн хүрэл сүхийн хувьд цэцгийн эрх мэдлийг нэмэгдүүлэх, цэцдэх өөрийнхөө нөлөөллийг батжуулах замаар өөрийнхөө бүрийн эрхийн хугацааг нэмэгдүүлэх гэж байна уу, сонгох гэж байна уу гэдэг ийм хардлагууд бол бий. За ямар ч тач одоогийн төвшөнд хууль эрх зүйн төвшөнд бол Монгол Улсын ерөнхийлөгч ухнаагийн хүрэл сүхийн хувьд дахин 6 жилээр ажиллах боломж бол байхгүй. Үүнийг хийхийн тулд Монгол улс дахиад ард нийтийн санал асуулга явуулж Монгол улсынхаа үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага үүснэ гэсэн үг юм а.